Хөөш манайха. Аюу хөөрхөн уралдаан зохион байгуулагдаж байгаа юм. Хөө за. 6-аас 9-р ангийн хүүхдийн хөдөө орон нутагт хүүхдүүдийн дунд нэм гар зургийн уралдаан ч юм уу нэг бүтээл хийж байгаа юм байна. Хийгээд тэрнийгээр өрсөлдөд бидний бүтээл сансарт гээд бүтээлийн сансарлал руу явуулаа мэд. Олон сансарт. Бидний бүтээл сансарт. Аа 13 сансар руу. Дээш сансарт. А бүр дээш юу? Аа. Тэж бүтээл явуулж байгаа тэгвэл юм гүр өргөж байгаа сэт өнөр үнтэй болчих юм шүү. Аа. Тэр нь юу бас оруулаад зүгт өөр шүү намаа заа юм. Дүү мүгэ. Янц бол ба. Хэд нэг жоо. Аа. Бахгүй. Аа. Ийм хий юм барах гэсэн. Барна ханта. Барна. Тэсэн. Тэр байж байгаа. Тэ яасан нэ? Юу сансарт юм бүтээл бай. Бай сансарт юу нэсэн? Хүн одоо хүүхдүүд бүтээл хийгээд. Тэр юу яаж байгаа байхгүй. Сансарт юм хэлсэн юм гэж байгаа. Тэ чиний солиод сансарт. Дээш сансарт. Махгүйхгүй ч. Smoke weed every day.